асуул өндөрт урчна. Улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол улсын хурлын гишүүн Дээ Ганбатаас уул уурхайн салбарт нүүрс тээвэрлэлтийн чиглэлээр гаргасан тогтоол шийдвэрийн хэрэгжилтийн байдал болон цаашаа давч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар Монгол улсын ерөнхий сайд тавьсан асуулгын тайлбарыг улсын хурлын өнөөдрийн хурлаанд танилцуулж байна. Дашрам дурдхад уг асуулгыг 2021 оны 4 сарын 14-ний өдөр эрүүлж Монгол улсын засгийн газрын хэрэглэх газраас 2021 оны 5 сарын 11-нд хариу хүргүүлсэн. За үүнээс хойш улсын хурлын хурлааны нэгдсэн чуулганаар хилцэж амжаагүй явсаар өнөөдрийг хүрсэн учраас асуулгын хариу бас шинжилж гарсан гэдгийг таавын тэлээ. Тэгээд энэ шинжилсэн хариултыг дараа нь бас Ганбат гишүүнд бид нар албан тоотоор хөргүүлье. За асуулга нэг: нүүрсний экспортын жолооч тээвэрлэгч болон бусад ажиллагчдыг коронавирусын эсрэг вакцинд дэн даруй хамруулах халдваргүй ногоон бүсээр бүсийн чиглэлээр хийгдсэн ажлууд. Монгол улсын ерөнхий сайдын захирамжаар байгуулсан ажлын хэсгийн хүрээнд гадаад харилцааны яам, зам тээр хөгжлийн яамнаас коронавирусын эсрэг дархлаа тогтоох вакциныг татуунх ажлыг зохион байгуулсан. 2021 оны 3-р сарын 18-ны өдрөөс коронавирус халдварын эсрэг вакцинжуулалт дархжаалт хамруулж цагаан хатны сууршлын бүсийн иргэд экспортын тээврийн жолооч нийлсэн 18,600 иргэдийг коронавирусын эсрэг дархлаажуулалтын 1-2-р тунд бүрэн хамруулсан. За харин өнөөдрийн байдлаар 3-р тунд 215 хүн хамрагдсан мэдээтэй байна. Асуулт 2: нүүрс тээвэрлэлтийн 50-аас доошгүй хувийг үндэсний хөрөнгө оруулалттай компаниар гүйцэтгүүлэх тухай Улсын хурлын эдийн засгийн байнгын хорооны 10-р тогтоолын хэрэгжилт хангалтгүй байгаа талаар Монгол Улсын засгийн газар бүгд найрамдах хятад улсын засгийн газар хоорондын хилцээрээр бүгд найрамдах хятад улсад бүртгэлтэй тээвэрлэгч өөрийн тээврийн хэрэгслээр нүүрсний тээвэрлэлт гүйцэтгэх боломжтой. Гэхдээ өнөөдрийн байдлаар тээврийн нэгдсэн системд 5 толгой уурхагаас гашуун сухай томтын чиглэлд нүүрсний тээвэрлэлт гүйцэтгэх 244 аж ахуй нэгж 18,997 тээврийн хэрэгсэл 16,715 жолооч бүртгэлтэй байгаа бөгөөд эдгээр нь бүгд Монгол улсад бүртгэлтэй аж ахуй нэгжүүд байна. 3. Экспортын нүүрс тээврийн зөвшөөрлийн бичиг олголт, чингэлэг тээвэрлэлтийн тээврийн хэрэгслийг бүгд найрамдах хятад улсын талд бүртгүүлэх квотын асуудал Монголын үндэсний тээвэрлэгчдийн орон зай эрх ашиг хамгаалалт талаар Монгол улсын засгийн газраас ямар бодлого барьж байгаа талаар бүгд найрамдах хятад улсын зүгээс ганц мод бомбын нэвтрүүлэх хүчин чадлыг чадал тохируулан СИ зөвшөөрлийн бичгийг 6,000-аас дээш хүүгээр тээврийн хэрэгсэлд олгох шаардлагыг тавьж байгаа. Үүнтэй холбоотойгоор тээврийн компаниудын шинээр худалдан авсан тээврийн хэрэгслүүдийг бүгд найрамдах хятад улсын ганц мод бомбын гайлийн байгууллага бүртгэх ажил өнөөдрийн байдлаар удаашралтай байна. Түүнчлэн коронавирусын тархалттай холбоотойгоор сүүлийн үед бүгд найрамдах хятад улсын ганц мод бомбын зүгээс цагаан хатан дахь сууршлын бүсэд 1,500-аас илүүгүй жолооч бөмбөлгүүдээр байршуулж ажилуулах шаардлагыг тавьж байгаа. Асуулт 4: эрүүл мэндэ хамгаалж эдийн засгаас сэргээх 10 их найдын хөтөлбөрийн хүрээнд нүүрс тээвэрлэлтийн үндэсний компаниудад дэмжлэг үзүүлэх замаар тээвэрлэлтээс олох үр ашгийн дийлэнх хувийг эх орондоо үлдээх талаар төлөвлөгөө байгаа хэсэг. Автээврийн хувьд эрүүл мэндэ хамгаалж эдийн засгаас сэргээх 10 их найдын цогц хөтөлбөрийн хүрээнд ажлын байрыг нэмэгдүүлэх зорилгоор 3% хүүтэй 3 жилийн хугацаатай 2 их найд хүртэл төгөргийн зээл авах бүрэн боломжтой. Гашуун сухай бомтоор тээвэрлэлт гүйцэтгэж байгаа 2 аж ахуй нэгж ADBM, Аривжих ХХК, Пик Урал ХХК тус бүр 466-аас 300 сая төгрөгний 766 сая төгрөгний зээлийг одоогийн байдлаар авсан байна. 5. Гашуун сухай бомтод захилгаа эрчим хүч эмнэлэг болон төвлөрсөн засварын үйлчилгээ зэрэг сууршлын бүс байгуулах нүүрс тээвэрлэх авт зам дэд үтсийг сайжруулах талаар засгийн газраас бодитогоор ямар арга хэмжээ авахар төлөвлөж байгаа талаар 2019 онд батлагдсан 5 толгой гашуун сухай чиглэлийн нүүрс тээвэрлэлтэнд үүсэж байгаа хүндрэлийн асуудлыг шийдэх засгийн газрын 01 тоот албан даалгаврын хүрээнд доорх ажлууд хийгдлээ. Үүнд хувьэмчлэлийн хөрөнгө оруулалтаар Өмнө Говь аймгийн Зогцтой сумын нутагт тээвэрчдийн отхон зогслбор, Хамбогд сумын нутагт тайван зогсоол үйлчилгээний байгууламж баригдаж эхнээсээ бүрэн ашиглалтанд орж жолооч нарт үйлчилж эхэлсэн. Мөн гашуун сухай давтсан компани 2019-20 онд 5 толгой уурхай гашуун сухай бомбын чиглэлд нийтдээ бүх замд иж бүрэн засуурыг хийж 15-20 км тутам тээврийн хэрэгсэл түр зогсох бие засаг газар хогийн цэг мөн засуурын цэгүүдийг байгуулж үндсэнд нь дууслаа.
Авто замын тухайд засгийн газрын 2018 оны 329-р тогтоолын дагуу тал нутгийн хөгжлийн зам компани концессийн гэрээ байгуулж 2020 оны 6-р сарын 28-ны өдрөөс зам барилгын ажлыг эхлүүлж одоогоор нийт зам барилгын ажил 38% гүйцэтгэлтэй байна. Уг авто замыг 2022 онд багтаан ашиглалтанд оруулахаар төлөвлөж зам барилгын ажлын талбайд 800 гаруй хүн 300 гаруй техник тоногт хөрөмж өнөөдрийн байдлаар ажиллаж байна. Асуулт 6. Таван дахь гашуун сухай чиглэлийн бүтээн байгуулалтын чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалтын ажлын явц хэрэгжиж байгаа байдал, инженерийн наривчсан зураг төсөл, байгаль орчны үнэлгээ, төмөр замын царийг хил болболтын зэг, санхүүжилтийн зэрэг асуудал засгийн газар хэрхэн шийдвэрлэж байгаа талаар. За энд инженерийн наривчсан зураг батлагдсан учраас төсөл эхлэгдсэн, байгаль орчны нөлөөллийн үнэлгээ бүрэн хийгдсэн, төмөр замын царийг гашуун сухат бомб хүртэл өргөн царгаар гэдэг их хурлын шийдвэр гарсан. Хил холболтын цэгийн хувьд одоогийн байдлаар хятадын талтай яриа хэлцэл яг өнөөдөр бас явж байна. 3 дахь удаагийн уулзалт явагдаж байна. За санхүүжилтийн асуудал бол аптек гэрээ буюу одоо нүүрс нийлүүлэх гэрээний үндсэн дээр энэ явагдаж байна. Төмөр замын бүтээн байгуулалтын хувьд 2021 оны 10-р сарын 7-ны байдлаар 69.4% гүйцэтгэлтэй байна. Задлаж товчхон танилцуулбал доод бүтцийн ажил буюу далангийн ажил 95.4%, хил холболт чиглэсэн төмөр замын 30.9 км-ийн ажил 93.1%, замын дээд бүтцийн ажил 80.7%, дохиол холбооны ажил 23.9%, эрчим хүчний угсралт, суурилуултын ажил 57.9%, шилэн кабель датах ажил 60.5%, удирдлагуудын байр барих ажиллагаа өртөөний байр болон орон сууцны байр 55.1%, ажилтнуудын орон сууцны барилга 29.37 гэсэн хувийн биелэлтэй явж байна. Асуудлыг танилцууллаа. Та бүхэнд баярлалаа. За ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя. Улсынгийн